Зам дээрх дайн. (2017 оны 9-р сар) Өмнөг аймгийн Гашуун Сухад бомб руу нүүрс очиж явсан том оврын автомашин осолд орж жолооч нь хүнд гэмтлээ. Осол гарснаас хойш 4 цагийн дараа анхны тусламж авсан тээврийн жолооч 2 өдрийн дараа гэмтэл суух судлалын үндэсний төвд ирсэн. Гэвч түүний 2 хөлийг тайрхаас өөр арга байсангүй. Арай өндөр хөгжилтэй оронд байсан бол ядаж нэг хөлтөөгөө үлдчихэж байсан юм билүү хэмээн ярих энэ залуу хэн нэгэн жолоочийн анхаарал болгоомжгүй үйлдэлээс ийм байдалд хүрсэн. Нэгдүгээр зам их нарийнхан. Замын эвдрэл их эвдэрлээ тоорж гарах гэж их даялдаг, нэгийгээ шахдаг. Миний хувьд бол одоо шахуулаад тэгэл ер нь зам хайжууд ишээ. Онголтож аваад орсон байхгүй. Ер нь бол би болохоор нүүрстэйгээ ачаатайгаа явж байсан. Өмнө одоо урагшаа хят тал руугаа явж байсан. Намайг шахдаг жолооч бол хоошоогоо ачаандаа явж байсан машин жолооч байхгүй. Тэгээд ерөнхийдөө бол тэндээс нэг зүгээр одоо ингээд бодохоор ер нь нэгийг хөндлөхгүй байгаа л шинж байхгүй. Осол нүдэрмхийн зуртал болоод өнгөрчээ. Тэнцвэрээ алдсан ачааны машинаараа өмнөх тэрэгний чиргүүл рүү мөрөхгүй тулд нэг дараад л замын хажуугийн жалга руу унсан байна. Богинохон хугацаа шүү дээ. Аваар бол ерөөс нүдэрмхийн зурт юу болоод өнгөрвөл гэдэг шиг л ёстой нэг хэдхэн секундын дотор л гарч байгаа л үлдэлтэй ер нь бол Одоо таны үүдээс ирж ирсэн тэр машин жоохон хурдаагсаад ч юм уу ингэсэн бол тээ. Ер нь яг гоо тэр бас жолоочд буруу үндэслэлтэй л дээ. Ягаад гэвэл бид нар ч нөгөө явж байхдаа ачаата машин хүндэлдэг байхгүй. Хоосон машин бол гიშгэ зогсно. Ачаата машин бол өөрөөсөө мэдж байгаа шүү дээ. Анх удаа машин барьж байгаа байсан шүү дээ. За хаана яаж зогсохгүй ямар газар машины зогслох болох уу гэдгийг. Тэгэхээр зүгээр тэр жолооч бол зүгээр тийм нэг хамаа ичээс нөхөр таарсан л та надтай яг үнийг хэлгээд өөр би болж ивэл гисэн л үднээс л надад. Тэгээд хамгийн гол нь тэр нь зогсоогүй байхгүй. Тэр жигээр нь хаяж өгсөн. Ийхүү нэг жолоочийн анхаарал болгоомжгүй үйлдэлээс болж ном журмын дагуу тээвэр хийж явсан эдэр насны залуугийн амьдрал оронгороо хэрэгжээ. 2 жил хэрээтэй яаж амьдрах? Хувь тавилантайгаа эвлэрнэ гэдэг юм уу даатуух хэлүүл те. Өөртөө их бас тэмцээ. Тэгээд сүултээ би ч бас 2 охинтой байхгүй. За ер нь 2 охиныхоо төлөө амжилтсан юм байна л гэж бодсон ш. Тэрнээс хэцүүлдээ зүгээр ерөн сар үл байж байгаа нэг өглөө босоод ирэх юм 2 үлгөө болж гарч байна. Тэгэл ер нь харамгүй болчихдээ ш. Тэг ерөөс өөртөө үнэмшдэг юм. Энэ өөрийнхөө чаддаг нэг чадхаа болохоор их буурлан бухимдна хажууд хүмүүстэй их ер нь халгаатай болж байгаа юм л та. Ер нь миний хувьд бол одоо яг эдийн засгийн хохирол бол асар их штэ. Тэр чинь би тооцоолж чадахгүй. Хамгийн гол нь нөгөө одоо миний хувьд бол гэдэг юм байхгүй. Ер нь бол аваарт орсон хүний хувьд бол буцаад нөгөө сэргэх хугацаанд тэр нэг уур амьсгалч гэдэг юм уу одоо нөгөө гэр орныхондоо айгүй тийм муухай ханддаг юм байна. Бүх юугаал одоо ойрогоо хүмүүстэй гаргаад тэгэл одоо тэр хүмүүс нь үнэхээр сэтгэлийн тэнхээтэй төвшөртэй хүмүүс л тэгэл чааш нь залж авах юм бил. Тэнхээ мотон бол тэгэл хаяал игдгал юм бил. Ар гэр амьдрал ахуйгаа өөд татахаар нүүрс тээвэрт явсан ч энэ гай тослоос болж өнөөдөр халамжийн мөнгө харц суухаас өөр сонголт түүнд үлдсэнгүй. Гэхдээ тэр бууж өгсөнгүй. Хүн тэцүү цаг үеэ нэгэнд даван тулсан. Одоо энэ нийгэмтэйгээ зэрэгцэн амьдарч хань жил үр хөвгтийнхээ төлөө чадах бүхнээ хийлээ. Яагад гэвэл хэн нэгэн жолоочийн хариуцлагагүй анхаарал болгоомжгүй үйлдэлээс болж осолдож алтан амиа алдсан хүмүүс жилд хэдэн зуугаар тоологдож байна. За 2018-2019 онд зам тээврийн ослын улмаас жилд дунджаар 360 гаруй хүн алтан амиа алдсан байна. За энэ оны эхний 10 сарын байдлаар хэлэхэд 365 хүн зам тээврийн ослын улмаас амиа алдсан гэсэн мэдээллийг цагдаагийн байгууллагаас өгч байна. Тэгэхээр зам тээврийн осол гарч байгаа үндсэн шалтгаан нь бол тухайн жолоочийн анхаарал болгоомжгүй хариуцлагагүй байдалтай шууд холбоотой. За иймээс жолоочууд гэх тогтолцоо жолооны курсуудын сургалтын чанарыг сайжруулах зайлшгүй шаардлагатай гэдгийг
мэрэгчлэтнүүд хэлж байна. Өнгөрсөн жилүүдэд 2019 онд 561 хүний амнаас хохирсон. 2018 онд 562 хүний амнаас хохирсон ийм тооромжууд байдаг. Гэхдээ энэ жилийн тухайд бол бас ковидтэй холбоотойгоор гэдэг юм уу хөдөлгөөнд энэ хүний амнаас хохирч байгаа явдал бол бас улсын хэмжээнд 25.8% бол буурсан ийм үзүүлэлтүүд байгаа боловч 365 иргэн маань одоо энэ ослын иргэн улмаас амнасаа алдсан. Эдгээр 365 хүний одоо бас нэг 87 тохиолдолд хүн нь болохоор арх согтуур сундааны зүйл хэрэгэлсэнтэй холбоотой нөгөө согтуугаар дээвэрхсэж одоо төсөвчлөлтэй холбоотойгоор амнаас эрүүл мэндэд хохирсон ийм одоо тооромтууд бол бас бүртгэгдсэн байна. (2018 онд зам тээврийн ослын улмаас 46, 2019 онд 49. За энэ онд 59 хүүхэд алтай аймаа алдаад байна. Тээврийн цагдаагийн албанаас гаргасан ослын шалтгаан нөхцөлийн мэдээнээс харуул нийт ослын 98% нь жолоочийн буруугаас, 2% нь явган зорчигчийн буруутай үйлдэлээс, 0.2% нь замын нөхцлөөс болсон гэх судалгаа гарчээ. 100 осол гаргасан жолоочийн одоо нэг 26 жолооч нь бол бид тухайд одоо анхаарал боломжгүйсэн мэдээгүй гэдэг юм өөрчилж мэдээгүй гэдэг анхаарлаа тэр зам руугаа биш уртлын одоо зорчиж явж байгаа аюул руугаа биш өөр зүйл рүү хандуулсан байдлаар одоо хөдөлгөөнд оролцсноос болж одоо гинтжирдсэн байна. За дараагийн нэг асуудал бол энэ согтуурлах хундааны зүйл буюу одоо 100 осол гаргасан жолооч байлаа гэхэд хүний амнаас гэдэг юм уу эрсдсэн жолооч байлаа гэхэд тэрний нэг 22% нь бол энэ согтуу би угаасаа согтуу байсан арх ууцсан байсан ч гэдэг юм уу ийм одоо зүйлүүд бол байгаад байна. За зогсоох арга хэмжээ аваагүй гэдэг. Нөгөө урдаа явж байгаа тээврийн хэрэгслийг зогсохгүй түүний араас нь очиод мөрөгчөж байгаа энэ тохиолдол бол нэг 14% бол байдаг. Тэгэхээр энэ нь болохоор нөгөө өвлийн үйлдэл дугуйгаа солидгоо гэдэг юм уу, таарамжны хувьд бүрэн бос гэдэг юм уу, бас л нөгөө анхаарал болгоомжгүй явж байгаа энэ байдал маань өөрөө бусдын одоо аль бишний араас нь очиж мөрөх гэдэг юм уу, явган зорчиг мөрөх байдлаар за бүрэн бос тээврийн хэрэгсэлтэй хөдөлгөөнд оролцож явж байгаа гэдэг юм уу, осод аваар дүртэх явдал бол бас нэг 5 орчим хувийг бол эзэлж байна. Дараагийн нэг одоо эрсдэлтэй нэг гол зүйл бол энэ хөдөлгөөн эхлэхдээ хүүхдийг дайж амнаас нь хохирож байгаа явдал бол эхний одоо энэ 10 сарын байдлаар 59 хүүхдээ амнаас нь зам тээврийн ослын иргэн улмаас хохирсны одоо бас 50 орчим хувь нь бол хөдөлгөөн эхлэх үедээ өөрийнх нь одоо асран хамгаалагч аав нь ээж нь ах нь эгч нь эмээ өвөө нь үр хүүхдээ дайрч одоо амнаас нь хохироосон хашааны дотроо дайрч амнаас нь хохироосон ийм тохиолдлууд бол бас эзэлж байна. Ийхүү архитан согтуурсан, хурд итрүүлсэн, анхаарал болгоомжгүй хөдөлгөөнд оролцсон, техникийн бүрэн бүтэн байдлаа хангаагүй зэрэг зөвхөн жолооч нарын буруугаас болж жилд 500 гаруй хүн амнасаа алдж байна. 2019 оны эцсийн байдлаар манай улсад бүртгэлтэй сая 265,544 жолооч байна. За жолооч нарын тоо жилд дунджаар 5% өсдөг бөгөөд сүүлийн 3 жилийн тайлангаас харахад Улаанбаатар хотод ихэд 50,000 орчим иргэд давхарцсан тоогоор дөрмийн шалгалт өгсөн байна. Тэгвэл өнөөдөр эдгээр жолооч нарыг хэн хэрхэн бэлтгэж байна вэ? Монгол улсад жолоочийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас тусгай зөвшөөрөл авсан жолооны курс буюу сургалтын төвөд бэлтгэдэг. За тухайлбал Б.Ц ангиллын жолооч бэлтгэхэд 2-3 сарын хугацаанд дунджаар 250-аас 400 мянган төгрөгийн төлбөртэй байна. Гэтэл зам тээврийн ослын шалтгааны 98% нь жолоочийн буруугаас болдог гэх аль бие усны статистик мэдээлэл нь жолооны сургалтын төвүүд нь сайн жолооч бэлтгэж чадахгүй байна гэдгийг баталж байна. Миний өөрийн зүгээс яг хэлэх юм бол бид нар энэ осол гаргаад байгаа энэ төслээр биднес хүнээ бэлтгэж чадахгүй байна даа л гэж боддог. Жолооч нар. Өнөөдөр соёлгүй оролцож байна. Игнэ барай эзлэхгүй байна. Хамаагүй газар зогсож байна. Тэр явган хүний зам хаагаа зогсож байна гэтэргээд энэ бүгдийг бид нар шүүмжлээл яриад байгаа боловч тэгж явах ёстой шүү гэдгийг сургасан уу гэдгийг өөрөө учир дутагдaltaй байхгүй. Сургалтын хөтөлбөр дээр аваад үзэхлээр хөдөлгөөний соёл гэж юу? Замын хөдөлгөөний соёлын талаар эдэн цагийн хичээл орсон. Чадваржуулах юу хийсийг яаж анхаарах юм гэдэг асуудал байхгүй. Сая 300 орчим мянган жолооч бүртгэлтэй. За 10 сарын байдлаар сая 120 мянган орчим тээврийн хэрэгсэл бүртгэлтэй. Гэтэл эхний 10 сарын байдлаар замын хөдөлгөөнд оролцож яваад зөрчил гаргасан сая 600 мянган орчим одоо жолооч байна гэдэг бол
ер нь замын хөлөөнд оролцож байгаа жолооч нарын сахилга хариуцлага дөрмөө баримталж байгаа байдал бол туйлын хангалтгүй байгааг бол бас энд харуулж байгаа. Тэгэхээр зарим жолооч нарын тухайд бол удаа дараа зөрчил гаргадаг ийм зүйлүүд бол байна. Тэгээ энэ дээр нэмжлэхэд удаа дараа зөрчил гаргадаг одоо энэ бэлэн бус торгуулаа төлөхгүй байгаа жолооч нартай холбоотой ингээд асуудлыг хаад үзэхээр энэ хүний амнаас хохироосон ноцтой осол аваарууд гаргасан автомашинуудын жолооч нарын хувийн одоо энэ зөрчил гаргаж байгаа байдлыг ингээд судлаад үзэхээр ер нь л одоо 5-аас дээш удаагийн торгуул өмнө авч исэн удаа дараа одоо зөрчил гаргасан хугацаанд торгуул шийтгэлээ төлдөггүй ийм одоо сахилга бат нэлийн одоо тийм дорой гэдэг юм уу зөрчил гаргадаг ийм хүмүүс олон үйлдэл нь зөрчил гаргаж байгаа үйлдэл нь даамжирч явсаар хагаад бусдын амь насанд одоо хохирол учруулах байдлаар одоо тэр машин барих эрхээ хязгаарлуулж байгаа ийм зүйлүүд бол бас байна. Дээрээс нь одоо бид нар энэ автобусны жолооч, ангилын жолооч энтрийг хэрхэн бэлтгэж байгаа вэ гэдэг асуудал байна. Энэ жолооч нарыг бэлтгэж яхад бид нар зам тээврийн ослоос шалтгаалаад одоо ямар жолоочийг бэлтгэх ёстой вэ гэдг нь эргэх холбоотой явах хэрэгтэй. Тэгээд ирэхлээр энэ хөдөлмөрийн яамд очиод, боловсролын яамд очиод ингээд ирэхлээр эргэх холбоогоор сургалтын хөтөлбөр маань яаж шинжлэгдэж сайжирч байгаа вэ гэдэг асуудал үүсчихэж байгаа байхгүй. Тэрийг эргэж холбогдохгүй байна. Тэр эргэх холбоогоор сайжрахгүй байна. Энэ нь өөрөө осолд нөлөөлөд байна гэдэг ийм асуудал байна. Жолооны сургалтын төвүүдийн хөтөлбөрийн агуулгыг боловсролын яам болон хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас батлан гаргадаг. За гэтэл энэ сургалтын агуулга хөтөлбөр нь сүүлийн жилүүдэд бараг өөрчлөгдөж шинжлэгдэв. Мөн сургалтын төвийн төлбөрөө дагаад сурч байгаа хүмүүст дадлах их боломж бололцоо бага. Жолооны курсуудын 80 орчим хувь нь солонгосын акцент маркийн машинтай. За үүнээс гадна хууль бусаар шууд мөнгөө төлөөд үнэлэх авах, ангилалд оруулах тохиолдолд газар авсан гээд олон зөрчил дутагдал гардыг мэргэжлийн хүмүүс хэлж байна. За одоогоор манай улсад 400 орчим жолооны сургалтын төв үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр энэ сургалтын төвүүдийн төгсгсөн одоо бэлтгэсэн жолооч нар за жилд 500 орчим хүний амьсаар тоглож байна гэсэн үг. За гэтэл эргээд муу жолооч бэлтгэсэн жолооны сургалтын төвүүдэд хариуцлага хүлээлгэх тогтолцоо байхгүй. За магадгүй өнөөдөр нэг жолооны курсыг төгсгсөн жолооч нар зөрчил аваар ослыг гаргаж байлаа гэхэд за эргээд тухайн жолооны курсыг одоо тусгай зөвшөөрлөөс сонгуулахад нь энэ шалгуур үзүүлэлт болдог ийм хяналтын тогтолцоо манад алга байна. Одоо жишээ нь одоо бид нар энийг бол 21 оноос хэрэгжүүлж ажиллаж байна шүү дээ. Хяналт тавьж байгаа юм аа. Тэр өмнө нь бол бид нар аттестачлаар явж хахад техник тоног өргөх хөрөмжийн дутуу байдал ажиглагдана. За мөн зарим жолооны курсууд маш олон салбартаа. Тэр салбар нь очиод харахад бол одоо шаардлага хангахгүй, орчны шаардлага, стандартын шаардлага хангахгүй. За автоврын хэрэгслүүд нь уучирсан. За одоо иймэрхүү одоо нийтлэг одоо тийм дутагдлууд бол маш их байдаг. Тэгээ 300 мянган төгрөг гээд ирэхлээр энэ улсууд жолооны дадлага хийхэд нэг 36 цагийн жолоо хийх хэрэгтэй. Ганцаарчилсан. Тэгвэл ганцаарчилсан 36 цагийн жолоо хийхэд тэрүүн тарах шатхуун хэд байх вэ гэдэг. Би зүгээр шатхууны мөнгөөр нь бодож үзсэн. Тэр нь 300 мянга байл. Зөвхөн тэр жолооны дадлага хийхэд. Тэгээд ирэхлээр чинь тэр автомашины сэлбэг яах вэ? Сэлбэг зардлын яах вэ? Жолооны багшийн цалинг яах вэ? Замын хөдөлгөөний дүрмийн багшийн цалинг яах вэ? Тэр өөрөө анги кабинетийн түрээсийг яах вэ? Дээрээс нь компани ашгийг яах вэ? Тэгвэл биднес зүгээр цэвэр алдагдaltaй ийм буйны тийм байгууллага юм уу те жолооны ус үгүй шүү дээ. Тэгэд ихлээр жолооны дадлага ямар байгаа юм? Тэгвэл Оросын холбооны улсад бэ ангиллээ яг ийм жолооч бэлтгэхэд хэдэн төгрөгийн зардалтай байгаа юм? Хятад хэдэн төгрөгийн зардалтай байгаа юм? Гэт үзэх юм бол манай жолооны сургалтын зардал бараг 6-аас 7 дахин хямдах. Биднес өөрсдөө машин үйлдвэрлэдэг, биднес нефт боловсруулдаг. Тэгсэн хэрнээ нефт боловсруулдаг тэр улсуудын хажууд бидний сургалтын төлбөр ийм байхлаар чинь үн дагаж чанар гэдэг шүү дээ. Энд ийм нөлөөлөд байгаа. Яг ер нь манай зүгээс бол мэдээж жолооны курсын одоо энэ багш нарын асуудал дээр нэлээд анхаарч байгаа. Багш нарыг одоо чадахжуулах, багш нарыг сайжруулах, тухайн бэлж байгаа багшийн одоо шавь тий одоо шалгалтанд хэдэн өвн тэнцэж байгаа юм тий хэдэн өвн унж байгаа гэдгээсээ бас чанар үзүүлэлтийг гаргах ийм боломжууд юу болж байгаа. Ер нь тухайн жолооны курсыг төгсөж байгаа хүний 50-аас дээш өвн одоо шалгалтандаа тэнцэхгүй унаад байвал бидний эрхийг цуцлах хүртэл ийм журмын зохицуултуудыг бас оруулж өгөхөөр
төлөвлөж байгаа. Тэгэхээр эн чинь бас тодорхой хэмжээний хариуцлагыг бий болгож чанартай хүн бэлдэх тал дээр нь бас төр засгийн нөлөөлөл хууль эрх зүйн зохицуулж шаардлагатай. Иймээс ур чадвартай хариуцлагатай жолооч бэлтгэхийн тулд жолооны сургалтын төвүүдийн сургалтын чанарыг сайжруулахаас гадна шалгалт авах үйл явцыг хүний оролцоогүй болгох нь чухал гэж үздэг байна. Харин манад сүүлийн жилүүдэд замын хөдөлгөөний дөрмийн шалгалтыг цахимаар авах болсон нь сайн талтаач дорон болон хотын жолооны шалгалт хэн нэг хүнээс шууд хамааралтай хэвээр байна. Мөн сүүлд гарсан журмын өөрчлөлтөөр дорооны шалгалтыг жолооны курсүүд өөрсдөө авдаг болсон байна. Өөрсдөө дорооны шалгалтыг жолооны курсүүд өөрсдөө авдаг болсон юм ярих гэсэн өөрчлөлт. Тэгэхээр ч одоо бүр л чанаргүй болно. Авч байгаа болов? Харин баг авч байгаа болов. Би тэр талаар бол одоо сайн мэдэхгүй байна. Би яагаад болох авч байгаа болов гэж асуув. Манай улсын жолооч нарын тоо жил ирэх тусам хурдцтай өсөж байгаа нь эдийн засгийн өсөлт, тэр дундаа тээврийн салбарын хөгжлийг даган мэрэгсэн жолоочийн ажлын байр улам эрэлттэй болсонтой холбоотой. Монгол улсын хэмжээнд 2015-аас 2018 онд жилд дунджаар 8,000 мэрэгсэн жолооч шинээр ирэх авч байсан бол 2019 онд гэхэд энэ тоо 2 дахин өссөн байна. Мэрэгсэн жолоочийн шалгалтыг автотээврийн үндэсний төв 2010 оноос хойш зохион байгуулж энэ хугацаанд 60 мянган жолооч мэрэгжлийн үнэлгээтэй болсон. Автотээврийн тухай хуульд өөрчлөлт орсонтой холбоотой 2008 оноос өмнө жолооч болсон хүмүүс сургалтанд суухгүйгээр шууд шалгалтанд ордог бол үүнээс хойш төгссөн хүмүүс заавал сургалтанд суух өдрөө шалгалт өгдөг байна. Шалгалтанд одоо тэгж шууд тэнцэх ер нь бол шалгалтандаа нэлээ одоо бүдэрчээж тэнцдэг. Ер нь шалгалтын дунд үзвэл 50% л байд. Манай шалгалтын дээр одоо өдөр тутмаарч харагдана. Ер нь бол 50% нь л тэнцэнэ гэсэн үг. За яг тэр хүн эсвэл тэр хүн чинь нэг удаа шалгалтанд орох юмыг 2 өгжөөд тэнцэн дунджаар штэ энэ бол. А тэр дотор шууд тэнцэж байгаа хүн байж болно, олон онж байгаа хүн байж болно тийм ээ. Мэрэгсэн жолоочийн дөрмийн шалгалтыг цахимаар авдагч орсон жолооч нарын талан шалгалтанд ондог. Харин мэрэгсэн жолооч нараас ур чадварын шалгалт авах гэхээр тэдэнд тохирсон том оврын техник хэрэгсэл хүнд машин механизм байдаггүй. Иймээс жолооны курсын сургалтын талбайд зээлд 130 машин унуулж шалгалт авдаг байна. Иймээс цаашид сайн жолооч бэлтгэхийн тулд орчин үеийн техник технологийн дэвшлийг ашиглан жолооны шалгалтыг хүний оролцоогүйгээр зохион байгуулах зайлшгүй шаардлагатай байна гэлээ. Тухайлбал бүгд найрамдах Солонгос улсад дэлхийд жолооны шалгалтын ухаалаг шийдлийг нэвтрүүлсэн байна. Энэ төвд халтаргаа гулгаа ус шавартай газраар явах, зам дээр ан амтад гарч ирэх зэргээр бодит нөхцөл байдалд автомашиныг хэрхэн аюулгүй жолоодохыг сургаж шалгадаг. Ийм сургалтанд хамрагдаж төгссөн жолооч нарын зам тээврийн осол гарах тохиолдол болон ослоос шалтгаалan бэртэж гэмтсэн хүний тоо 66%-аар буурсан байна. Би гэртээ суужгаад Америкт байгаа машиныг хөдөлгөөд терминал руу оруулаад гаргаад ачааг нь ачуулаад ингээ маневрлах тийм цаг үе одоо ирчлээ шүү дээ. Тэгэхэд бид нар одоо 19 дэх зууны машин дээр шалгалт аваад ур чадварын шалгалт аваад үз байна гэдэг бол бас л жолооч хөгжүүлэх асуудал дээр бас учиртай байна л гэж харж байгаа. Энэ дээр бол илүү технологи ашиглаад бид нар виртуал орчин үүсгээд симуляц ашиглаад машины симулятор дээр суугаад цас бороо, халтаргаа, ачаа тэгээд бүх замын нөхцөлийг өгөөд үүс төрүүлэх яах вэ? Тэмдэг тохиотой тийм зам дээр явж байгаа юм шиг тийм байдлаар шалгалтаа өгөөд явах юм бол өнөөдөр энэ хаалгаар шалгалтаа өгөх, онлайн шалгалтаа өгчөөл ур чадварын шалгалтаа өгөөл тэнцэл цаашаа үнэлгээ аваад гарах гэсэн боломж байгаа байхгүй. Энэ жолоодох дадлагыг аль болохоор хүний оролцоогүйгээр шалгах хэрэгтэй болж байна. Энэ суурин жолоодлогыг одоо хятад улс гэхлээр ерөөсөө тэр хүн шалгалтанд ороход 3-ны хэгээ уншуулаад орчиж байна. Энтэй ч болцсон. Тэгэл жолооны дадлагаа игээд алдаа гарахад тэр нь компьютероор дүгнэгдчихэж байна. Тэнд өөр хүн хөндлөнгөөс орсон юм байхгүй. Тэрийг давахгүй болвол хинч байхгүй. Бид нар чинь цөөх хүлэн шүү дээ. Таньдаг хүн гараад ирдэг. Энэ жолооны сургалтын энэ асуудал байна. Тэгээд ирэхлээр бид нарт тийшээ шилж хэрэгтэй. Шалгалтын төв гэж нэг юм бүх газар л байгаад байна л да. Тэгээд ирэхлээр тэр төв дээрээ очдог, тэнтэй шалгуулдаг. Тэр нь хүний хамааралгүйгээр шалгадаг ийм нөхцлөө бид одоо хөгжиж орох хэрэгтэй байна. Яагаад гэхээр манай ус цөөхөн, хүн ам цөөхөн. Бид нар ер нь л бие бинийгээ тань. Хайгаа явхад танихгүй юм байхгүй олдно. Замын хөдөлгөөний аюулгүйн тухай хуулийн зааснаар бол жолоочийн шалгалт авах шалгалтын нэгдсэн төвийг одоо бас байгуулах юм одоо бас заалт юмнууд бол байдаг. Тийм тэр нэгдсэн төв бол одоо хуулиар бол байгуулах юм одоо зайлшгүй шаардлагатай.
Энэ ажлыг зохион байгуулахын тулд жолооч бэлтгэх тогтолцоог өөрчлөх зайлшгүй шаардлагатай. Өнөө хүртэл тогтолцооны хувьд нэгдсэн удирдлаггүй зохион байгуулалтгүй явж ирсэн. Тодорхойлбол жолооны курсын ажиллах зөвшөөрлийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яам болгоно. За сургалтын хөтөлбөр агуулгыг нь боловсролын яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам. Жолооны шалгалтыг цагдаагийн байгууллагаас зохион байгуулж, бодлого хөтөлбөрийг зам тээвэр хөгжлийн яамнаас гаргаж ирсэн. Харин мэрэгсэн жолоочийн шалгалтыг зам тээвэр хөгжлийн яамны харьяа автотээврийн үндэсний төв зохион байгуулдаг гэх зэргээр салбар хоорондын уялдаагүй явж ирсэн байна. Иймээс засгийн газраас 2019 онд замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах үндэсний хөтөлбөр баталж, мөн энэ ажлыг хариуцах замын хөдөлгөөний аюулгүй байдлын үндэсний зөвлөлийн ажлын алба байгуулж 2019-с 2023 онд хийх ажлын төлөвлөгөө гаргасан. За бусад оронд бол одоо энэ техник технологиор энэ хүний ур чадварыг шалгадаг. Ямар ч тэр шалгаж байгаа хүн байсан ч гэсэн тэр хүн тэнд одоо тэнцвүүлээ боллоо гэдэг шийдвэрээс илүүтэй нөгөө техникээр энийг одоо үнэлж дүгнж гаргадаг болсон ийм асуудал шийдлүүд байна. Тэгэхээр энэ замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай үндэсний хөтөлбөр автотээврийн талаар төрөөс урамтлах бодлогод энэ шалгагчаас үл хамааран шалгалт авдаг, одоо шалгалтын дүн гардаг ийм шалгалтын нэгдсэн төв байгуулна гэд ингээд бодлого болоод гарцсан. За замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулинд мөн ялгаагүй ийм шалгалтын нэгдсэн ийм төв байна. Тэн дээр одоо шалгалтыг зохион байгуулна гэсэн ийм одоо зүйлийг хуульчлаад өгсөн. За одоо дөнгөж хэрэгжих шатнтал явж. Тэгвэл маш хангалттай хэмжээнд одоо явж чадахгүй байна гэж үзэж байна. Европын холбооны орн болон Солонгос, Америк нэгдсэн улсууд одоо бол жолоочийн бэлтгэж байгаа үйл ажиллагааг бол одоо хүний хүчин зүйлээс хамаарахгүйгээр зохион байгуулсан одоо ийм сургалтууд явагддаг. Үүнийг бид нар бас одоо өөрийнхөө хоронд одоо сэргийлэхийн тулд төрийн болон төрийн бус зарим байгууллагуудаас хамтарч ажиллаж байгаа. Энд одоо ялангуяа бүгд найрамд Солонгос улсын одоо бас жолоочоос одоо хүнээс хүчин зүйлээс үл шалтгааллах одоо жолоочийг бэлтгэх, сургалт авах, явуулах, шалгалт авах одоо ийм төв байгуулахаар одоо энэ манай төлөвлөгөөнд орцсон үйл ажиллагаа одоо ингээд бас эхлээ явж байгаа. Нэг үе бодвол огт хайхралгүй орхисон сайн жолооч бэлтгэх тогтолцоог өөрчилж, зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх чиглэлээр төрийн байгууллагууд анхаарч тодорхой ажил хийхээр төлөвлөсөн хэмээн мэдээлж байна. Гэвч өнөөдөр бодит байдал дээр зам тээврийн ословарын тоог бууруулах бодиттой ажил дөрвөлтэй шийдвэр гараагүй байна. Энэ чигээрээ үргэлжлэвэл анхаарал болгоомжгүй хариуцлагагүй ур чадваргүй жолоочийн буруугаас жилд 500 гаруй хүн амьсаа алдаж хэдэн зуун хүн бие эрүүл мэнд эд хөрөнгөөр хохирдог тохиолдол бурахгүй байна. Харин ч хариуцлагагүй жолооч болон тээврийн хэрэгслийн тоо нэмэгдэхийн хэрээр аваар ослын хэмжээ өсөх эрсдэлтэй нөхцөл бүрдсээр байна.